Энэ дээр сая бас яригдчих асуудлууд дээр тайлбар хийчихгүй болохгүй юм аа. Хууль зүйн байнгаараа шүүх хэрэгсэлс оруулж ирсэн одоо хоёр нэр дэвшигчээ нэг нь оруулж ийм нэг нь одоо хууль зөрчил үлдээсэн юм шиг. За хууль зүйн байнгаараа өндөр бямцагт одоо бас хуулийн шаардлага хангахгүй нэг одоо хүчээр дэмжиж оруулчих гэж зүтгүүлээд байсан юм шиг тиймэрхүү ойлголтууд яваад байна. Тэр ерөнхийдөө бол хууль зүйн байнгаараа болон за миний хувьд бас яг л хуулиар барьж ажилласан. Монгол Улсын Үндсэн хуулийн 51-р зүйлдэр шүүх хэрэгсэл зүйлээс улсын дээд шүүхийн шүүгчдийг улсын хурлаар танилцуулснаар Монгол Улсын ерөнхийлөгч томилно гэсэн заалттай. За дээд шүүхийн шүүгч тавигдах шалгуусаа яригдсан. А шүүгчээр 5-аас доош хүжил ажилласан байх ёстой. Давсгах шатны зөмгөөлөгчөр болвол өмгөөлөгч багшаар бол 10-аас доош хүжил ажилласан байх ёстой юм шалгууртай. Энэ шалгуур шаардлага одоо хангасан ингээд шүүх хэрэгсэл зүйлээс хоёр нэг төвч танилцуулсан. За танилцуулга дээр бол өмгөөлөгч ажилласан жил нь тийм тодорхой харагдахгүй байсан учраас гişүүд энийг тодорхой олгоё гэж ихнийд оролдоонд хойшлуулсан. Ингээдтэй бас одоо юу гэдгийг голомт банкнд ажиллаж ирсэн голомтын шүүгч орж ирлээ гэдэг асуудал нэлээ ирсэн. За үүнтэй холбоотойгоор хурлыг хойшлуулсан, холбогдох нэмэлт материалууд ирүүлсэн үний дагуу хууль зүйн байнгаар бас 2-р удаа оролцсон өнгөрсөн 2-р өдөр. За ингээд ярихтаа бид нэр дахиад одоо тус тус нь хэлэлцээгээд нэг нэгээр хэлэлцсэн. Энэ нь бол нэг нэгээр хэлэлцдэг дэмдэгтэй. Эний дагуу цогц шиг танилцсан. За 2-р одоо нэр дэвшигчийн тухай танилцсан. Асуудлыг хэлэлцэхэд улсын хурлын гишүүд энэ одоо бас тийм үү шаардлага хангахгүй байна. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн тавьсан шаардлага хангахгүй. Шүүгч одоо эрх зүйн байдлын тухай тавьсан шаардлага хангахгүй байна. Ийм одоо хүний оролж болохгүй гэдэг байдлаар улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 11-4 заасан тийм үү Монгол улсын үндсэн хуулийн тодорхой заалтыг илтгэж зөрчсөн асуудал хэлэлцсэн. Эсвэл Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл үүсгэх бос шалтгаанаар нам юмслын бүлэг гишүүн хуралдаанд оролцохгүй байх үед түүнээс орхин арах хэрэглэнэ гэж. Энэгээр үндсэн хууль зөрчсөн асуудал хилсэж гэн үндсэн хууль зөрчсөн үндсэн хуулийн шаардлага хангаагууд нь илэрч хилсэж байгаа учраас хуралдааны орхин гарч ирэх карта суулж хурал байнгаар нь ирцүрээгүй. А гэхдээ энэ дээр бол бас шүүх ерөнхий зөвлөлд мэдээж одоо холбогдох хуулиудын шаардлага хангасан хүнийг оруулж ирсэн байх гэж ойлгож байгаа. За Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйл дээр хүнийг үндэс сугсаа хэл, арьсны өнгө, нас хүс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинэ эрхэлсэн ажил албан тушаал, шашин шүтлэг үзэл бол боловсролын ялгарлын гадуурхыг даргалнаа гэж. Ийм байдлаар одоо бас асуудлаас яригдсан. Одоо юу гэдэг нэг банкны шүүгч хуулийн шаардлага хангахгүй байна гэдэг асуудал нэлээ яригдсан. Энийг л одоо хамгийн гол нь бас үнэн зөв ойлголтыг олон нийт төрөх хуулийн дагуу оролдуулах хүрээндээ бидний асуудлыг ярьж ирсэн болохоос биш одоо юу гэдэг юм. Тэг нэг нэг ялгарлан гадуурсан зүйл байхгүй одоо ямар нэг одоо хууль зөрчсөн зүйл байхгүй ээ. Ийм процессор одоо явсан. За дээд шүүхэн шүүгчийг улсын хурлаар танилцуулснаар за Монгол Улсын их хурлын даргаас ерөнхийлөгчдөд албан бичиг өгснөөр дэж хүн шүүгч ерөнхийлөгчдөд захимжаа гаргадаг. Энэ одоо процессор явагдана. Одоо тэгэхээр цогц шүүгчийн тухайд бол энэ танилцуулга ажиллагаа явагдаж байх шиг байна. За нөгөө нэг төвшин тухайд бол танилцуулах процесс ингээд үндсүүл зөрчсөн үндсүүлийн шаардлага хангаагүй гэж одоо их хурлын гишүүд хуралдааныг орхин гарсан учраас цааш нь одоо хилэлцэх боломжгүй болсон шүү. Энийг бас гишүүд бас зөв ойлгороо. Энд ямар нэгэн байдлаар одоо хууль зөрчөө зүтгүүлсэн зүйл байхгүй. А энд бас одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар ялгуурлан гадуурхсан зүйл байхгүй гэдэг бас энд албан ёсоор хэлчихэ. Баярлалаа. За бямцагт гүшүүнд баярлалаа.